сайн байна уу? Төв хэд тоглоос их баяртай хөдөлмөрийн их тимаас мэдлж байна. За маргааш ажил танилцуулъя. Маргааш ажил маань цэвэрлэгэн ажил орж ирсэн байна. Энэ нь болохоро чипад байрлалтай, чипа шиг байрлалтай, шифтэр 8 цаг ажиллана. Цалин 17,000-аас бонус байхгүй. 7 хоногт 2 удаа мөлттэй. Ямар нэгэн хөвөлний төвшин цаагаагүй ч өдөрт нь яриа ярьдаг байх шаардлагатай гэсэн байна. За манайх маань өдөр болгоо 12 цагаас өдөрлөг маань эхлээд 1 цагаас мэдээл зөвлөгөө маань явагдаад 3 цагаас ярилцлага маань эхэлдэг байгаа. Та бүгд хөөрөлцөө ирээрэй гэж хүсэж байна. Амжилт хүсье.